Усын хурл хүнийхээ асуудал дээр өөртөө хангалттай анхаарал хандуулж гарах ёстой шийдвэрийг гаргахгүй байгааг би хараад гайхаж байна. Хүний эрхийн гэж тороны дараагаар одоо зохицуулалт гишүүн ажиллаж байна. Хүний эрхийн комиссаас гаргасан сандууд бол маш чухал сандууд юм аа. Дарангуйлыг сөрөхийн тулд хүний эрхийг бид хөгжүүлдэг. Хүч эрхилтэй тэмцэхийн тулд бид хүний эрхийг хөгжүүлдэг, хамгаалдаг. Хүний эрхийн механизм аа хүчтэй болох зайлшгүй шаардлагатай байдаг. Маш тодорхой сандуу тавьсан шүү дээ. Хүний эрхийг эрхийн хамгаалагчдын эрх зүйн тогтолцоог бүрдүүлээ гэж. Энэ хуулийг бид баталж ирэхгүй өнөөдөр хүртэл явж байгаа шүү дээ. Хүний эрхийн сургалтуудыг бүх шатны боловсруулалтын байгууллагуудад ордог болёо л гэж хүний эрхийн комиссаар санал явуулсан шүү дээ. Энийг сургалтын хөтөлбөрт өнөөдөр хүртэл оруулахгүй байгаа шүү дээ. Заавал үзэх хөтөлбөр болгож явуулах ёстой шүү дээ. Тэгэхээр энэ боловсруулалтын шинээр томилогдох гэж байгаа сайд энэ дээр онцгой анхаарах ёстой. Нийгмийн хамгааллын сайд энэ дээр бүр онцгой анхаарч ажиллах ёстой. Төсөв мөнгө тавьж чадахгүй байж, тавьж өгөхгүй байж хүний эрхийг хамгаалж, хүний эрхийг хөмсөс бид шаардсан утгагүй болоод байгаа шүү дээ. 700 сая төгрөгөөр Монголын 3 сая иргэний хүний эрхийг хамгаалаа гэж яриа сууж байгаа нь өөрөө улсын хурлын ичлэлтэр үйлдэл шүү дээ. Энэ алдаагаа улсын хурл өөрөө засах хэрэгтэй гэж би зөвөрөлт хэлхийг хүсэж байна. Хүний эрхийн комиссаас бидэнд хандаж тавьсан энэ шаардлагуудыг эвтгэлтэй холбоотой улсын хурлд явуулсан хийх ёстой ажлын жагсаалтыг бид нэг хийгээд явах юм бол хүний эрхийн асуудал Монгол оронд сайжирна гэдэгт би итгэлтэй байгаа. Тэгэхээр хүний эрхийн комиссын эвтгэлийг хэрэгжүүлж байгаатай холбогдвол би өнөөдөр яг тодорхой санал гаргахыг хүсэж байна. Хүний эрхийн дэд тороо ажлын хэсэг байгуулад комиссын эвтгэлтэй холбоотой санал саналуудыг улсын их хурлаар бодлого болгох, хууль болгох, одоо байгаа хуулийн хэрэгжилтийг сайжруулах зорилгоор нэмэлт өөрчлөлт оруулах энэ чиглэлд ажиллах ажлын хэсгийг байгуулаа. Улсын их хурлын даргад бид нар ажлын хэсгийн саналыг одоо явуулах хэрэгтэй. Ингэжэж ажил болно. Жилдээ 1-2 удаа хуралдаад эвтгэл яриад маргааш нь мартаад байх юм бол энэ чинь урагшлахгүй байна. Тийм учраас хорооны дэд дарга энийг ажил болгож ажлын хэсэг байгуулж их хурлын даргатай шууд яриад маргаашаас нь ажилд оруулж өгөөч гэдэг хүсэлт байна да. Баярлалаа.